So thank you for this chance to speak to you today. Today, ADRA's opened its second open day in Bayan Hungar, which is a chance for us to share the benefits of the projects we're doing with people. Им ярьц суух боломж олдсон маш их баярлалаа гинэ. Тэгэхээр өнөөдрийн нээлттэй өдөрлөгөөр үндэсний аюулгүй байдлын хөтөлбөр болон эдийн засгийг дэмжих хөтөлбөрийн зүгээс юм нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж байгаа юм байна. Энэ нээлттэй хаалганы өдөрлөгөөр хүмүүс хоорондоо мэдээлэлээ солилцоогоо чинээс бол шаардлагатай мэдээллүүдээ олж авах тийм ээ. Газар зарлалын үйл ажиллагааг хэрхэн яаж сайн хийх талаар одоо үндэсний мэдээллүүдээ чинээс бас авч байгаа юм байна. Ер нь Адрагийн хувьд зөвхөн Монгол улсад үйл ажиллагаа явуулдгүй эсвэл өөр бусад орнуудад үйл ажиллагаа явуулдгүй. Ер нь Баян Хонгорын хувьд таны хувьд хэд дэх удаа ирж байгаа тийм ээ? Хэрэгтгийн таалагдчих юм. Иргэдний явах байна гэсэн талаар. So Адра how many years Adra implementing the activity here and how many time you are visited here already? Okay. Adra's been in Bayan Hongor since 2005. So, Adra явуулаад 2003 оноос 2005-2010 гэсэн хугацаагаар ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. За манай хүний хувьд бол жилд нэг 2-3 удаа, заримдаа 4 удаа ирдэг. Эрэхтээ тэр ер нь нийтдээ нэг 7-8 удаа ирсэн юм байна. Энэ удаа ирээд богд жинс сумдуудаар ажиллаж байгаа гэсэн гинэ. Тэгээ хавар хийх дуртай ягаад гэвэл хүмүүс бас итгэл найдварыг өгдөг тийм юм хүмүүс бас ажлыг одоо бий болгодог үйлдэл учраас энэ хавар ирэх дуртай. Тэгээд Адра бас галууд сум болон шаргалжууд дээр үйл ажиллагаа бас явуулдаг. Тэгээд Баян Хонгор аймгийн төвд ажиллагаа явуулдаг. Тэгэхээр хүмүүс итгэл төгөөдөг гэлээ шүү дээ тийм ээ. Тэгээ Баян Хонгор ер нь Адрагийн хамтарч ажилладаг хүмүүс мэдчилгээ төвшүүлэлт. So could you say some greetings to Adra participating households as you said it's a hope season for the people. Sure, yeah, I'm very glad to do that. I think I pass my greetings first to all of the people we had a chance to meet in the Sooms and here in the capital, and also I pass my greetings to those people who we weren't able to see, for example, in Galutsum or other places where we didn't visit this time. But yeah, I very much look forward to coming back. I expect to be back for harvest at least, and it's been a very good trip. My only thing this time is that I really like to fly kites, and this time there's no wind in the spring, so I'm a bit disappointed by that. Maybe sometime it's good for the people not to have too much wind, but for me, I would like to fly my big kite, so it's a shame there wasn't more wind, but in any case, maybe next time. За өнөөдөр энд оролцож байгаа болон энд оролцож амжаагүй бүх хүмүүстээ тэгээд ялангуяа гал удсан болон шаргалжууд бусад төсөлд оролцдог бүх хүмүүст энэ завшааныг дайландуулж мэд хүргэе гэж байна. Дээрээс нь Баян Хонгорт ирэх тоолондоо гар одоо нөө салхиар тоглодог тийм тоглоом бас тоглох дуртай энэ удаа салхи нэх байсангүй гэхдээ яг уу энэ бидний хувьд бас сайн талтай байж болох юм аа тэгээд бүх хүмүүстээ мэдчилгээ хүргэе гэж байна. Yeah, thank you.